дараг ирэх юм шүү дээ. Улсын хурлын дараа 2022 оны 1 сарын 19-ны захирамжаар эрүүл мэндийн салбарын эрхцүүн орчныг эрчимжүүлэх ажлын хэсэг байгуулж улсын хурлын гишүүн миний биеэр ахлуулж улсын хурлын гишүүн Даваа Жанцгийн Саран гэрэл Батөмрийн Их Баяр Цэвэг Доржийн Тува Ним Усрын Учрал нар гишүүд ажиллаж байгаа хүлээ. 2020-24 оны парламент эрүүл мэндийн салбарын эрхцүүн орчныг эрс шинжилгээд онцгой ангарч реформ хийсээр байгаа хүлээ. 20 онд хөнгөлөлттэй амийг хүндрэлгүй олгодог тогтолцоон шилжиж, эм эмнэлгийн хэрэгслийг хянан зогтох агентлаг байгуулах тогтоол гаргаж, засгийн газарт үүрэг чиглэл өгсөн. Хөнгөлөлттэй эм олгохдоо иргэдтэй маш хүндрэлтэй ямар их дараалал чирэгдэл үүсгдэг байсныг зарим талаар мартаж ихэлсэн улсын хурлын шийдвэр үр дүнгээ өгснийг илтгэн харуулж байна. Хөнгөлөлттэй эмэнд 20 онд 40 тэрбум төгрөг төсөлж байсан бол энэ 2024 онд 140 тэрбум болгон 3.5 дахин өсгсөн. Харин одоо улсын хурлын хянан шалгах төр хороо чанартай эмийг санхүүгийн дарамтгүй болгодог болох зорилготой ажиллаж байна. 22-оос 24 онд эрүүл мэндийн салбарын хууль эрх зүйн орчны шинжилгээний хүрээнд нийгмийн эрүүл мэндийн тусламжийн тухай хуулийг анхлан бацаа. Түүнчлэн дархлаажилтын тухай хуульд өөрчлөлт оруулж омоо үзүүний хорт хавдраас сэргийлэх вакцин хийдэг болсноор олон олон эмэгтэйчүүд ирээдүйд энэ өвчнөр өвчлөх хаалгыг хасаа. 2000 онд батлагдаж байсан донорын тухай хуулийн үжил санаа агуулга цусны донорын үйл ажиллагааг зохицуулах зорилготой байсан хэдийч 2012, 2015 онуудад нэмэлт өөрчлөлт оруулж 2018 оны 1-р сарын 19-ны өдөр хуулийн шинжилэн найруулгыг болж өнөө хүртэл хүчин төгөлдөр үйлчлэн эртний донор, эртний шилжүүлэн суулгах эмчилгээний талаарх залтыг хамтан зохицуулж байна. Гэтэл эдис эртний өгөөрэй гэж олон нийтэд уриалж болохгүй. Эртний 8-аас Монгол улс эрс хоригддог. Харин цусны донорт бол олон түмнээ уриалах ёстой. Донорын тухай хуулиар хүний эрүүл мэнд, амь насыг аврах цаг үеийн хэрэгцээ шаардлагыг тодорхой хангах зорилгоор дээрх нэмэлт өөрчлөлтүүдийг оруулсан хэдий ч эрхтэн эдэр шилжүүлэн суулгахаас өөр эрхцүү акт бий болох. Цаашлаа цусны донорын асуудлаар хамрах хүрээ, үжил баримтлал, процессын зохицуултуудыг бүгд нь шийдэх боломжгүй болж буй тул энэхүү хуулийг босруулах үндсэн шаардлага тулгамдаад байна. Авлагагүй өглөг болов буюу олон нийтэд цусаа хандивлах, донор болох нь хүний амь насыг аврах, инэрэнгүй үүсийг дэлгэрүүлэх өргөн боломж, арга замыг нээх болно. Улсын хурлын 8-р сонгуулиар байгуулагдсан эрхэм гүшүүд цусны донорын тухай болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн нугастай хилэтсэн энэ отхон чуулганаар шийдвэрлэж чадна гэдэгт бүрэн итгэлтэй байна. Анхаарал хандуулсанд баярлалаа.